Сонсогч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ардын домб, анагаах ухаан, уламжлалт, дом заншил, энерги, эрчим хүч сонирхдог хүмүүстээ зориулсан билээ. Өнөөдөр танд ардын домыг сайхан шүлэгчлэн өргөж байгаа. Энэ дотор маш олон дом заншил багтсан байгаа. Та бүхэн сонсоод нэг үзээрэй. Монгол дом. Аранзал Гантулганыхаа аманд шар тос амсуулж домнодог. Арслантай бор авдрынхаа цуурханд хүрэл цүү чагталж домнодог. Алдуул малынхаа тэгш заяаг аяганд хоргол хүмүүрч домнодог. Асгасан цагаан сүүнийхээ буяныг магнаадаа адислаж домнодог. Би домогт итгэдэг Монгол, би домын шившигтэй Монгол. Үүднийхээ сахиусыг нохойгоор мануулж домнодог. Хямрынхаа буяныг бурхнаар сахиулж домнодог. Эмтэрхий шаазанд цай аягалдгүй зовлонгоо хүнээс харамлаж домнодог. Исгэсэн торгонд толбо суулгадаггүй гоёлоо бусдаас нууж домнодог. Сарны сүүдэр нүүрэнд тусгахгүй гэж өрхөө хошуурлож домнодог. Нарны хор нүдэнд тогтохгүй гэж өөрийгөө ариулж домнодог. Сайхан өвгөдөө нутаглуулахдаа босгондоо мод гიშгэж домнодог. Сайнны ерөөл хүсэхдээ тодхондоо мэс хавчуулж домнодог. Давхил холын харгуйд дөрөвөндөө сүүн мялайлгатай Монгол далны хуудасны махаар дөрвөн үүлийг гэтэлгэж домнодог. Цусын нүд гэмтчихнэ гэж морио бэлрүүгээ аргамжилж домнодог. Ламын цангаа тайлагдана гэж тодхондоо мөс залж домнодог. Хасын тамга сэвтчихнэ гэж сүлдний гал асааж домнодог. Хосын заяа ээдчихнэ гэж бөгжний хээ ижилсүүлж домнодог. Би домогт итгэдэг Монгол. Би домын шившлэгтэй Монгол. Болохгүй сүүдрийн чимээ үргээж хүүгийнхээ бойдгонд хонх зүүж домнодог. Бор амьдралын сэв арилгаж охиныхоо хөлсөрхийг давсаар ширхэлж домнодог. Энэ төр болохгүй бол эцгийнхээ малгайгаар сүлд дуудаж домнодог. Эр хүн болохгүй бол эхийнх нь хөхөөр хийморь хуурайлж домнодог. Хөлд нь хий орчих бол өвсөөр чөтгөр цангидаж домнодог. Сэтгэл нь сэв суучих бол өргөлөөр хүсэл дуудаж домнодог. Тагнаагаа хаттал цангасан ч сүүний шанагаа горхинд дүрхэхгүй хөх усыг домнодог. Ташуургүй шуурганд төөрвөл малгай нь бүч сэтэлж хүүглэрдэг улсыг домнодог. Тангад ном мэдэхгүй ч таринтай сахиус зүүж хар хүчийг домнодог. Тавилан төөргөө мэдэхгүй ч нүүдлийн зүг тооноо залж цагаан хүчийг домнодог. Овооны чулууг хормойноос нь өргөж өөдлөгийн цээрийг домнодог. Огт үгүй хоосон чинь цээрийг олдсонд боож домнодог. Хар шөнөөр цагаан идээ гаргахгүй гэж хадавчиндаа ус дусааж домнодог. Харьд мордогсод улаан нүгэл үзүүлэхгүй гэж цагаан хадаг очирдож домнодог. Одгүй үдшээр бор халзан туулай өлгийдөж үрээн энэрч домнодог. Одтой шөнөөр чагдагныхаа үзүүрт устай бортог зүүж үзүүр салхийг домнодог. Арц гангийн үнэрээр гэрийн зэв арилгаж домнодог. Адуу малын хэвтрээр газрын хий үргээж домнодог. Эрлийн хүний төөрөлдөөг 41 чулуугаар домнодог. Илээсэн амьдралын гэмийг 108 эрхээр домнодог. Эгэл нандин биеийг есөн эрдэнийн чулуугаар домнодог. Энэ тавилангийн төөргийг ерөөлийн цэнхэр хадгаар домнодог. Үзэсгэлэнт гоо охидынхоо сайхныг нүгэлгүй нүдээр дурлаж домнодог. Үүлийн өргүй сайхан эрсийнхээ заяаг сэвгүй сэтгэлээр хайрлаж домнодог. Арвайн чинээхэн биеэ би аргалын голоор домнодог Монгол. Алгийнхан чинээхэн орчлонгоо би ассан дөлөөр ариулдаг Монгол. Би домогт итгэдэг Монгол. Би домын шившлэгтэй Монгол. Сонсогч та бүхэндээ өнөөдөр Монголын дом заншлын талаар шүлэгчлэн танд хүргэлээ. Анхаарлаа хандуулан сонссон сонсогч танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй..